Сайн уу блог. За яг сар гарны дараа блогороо иргэн ирлээ. Өнөөдөр болохоор миний амралтын өдөр болж байна. Өдөр блогоо хийж эхэлж гэж тийм буцаад блогт орохоор та нар мань лайк, шеэр, сабскрайб хадахаар битгий мартаарай. Гэрээсээ гараа явж ий. Яг гэж байгаа би гэхээр би Dyson-ы Air Wrap-ийг авч байгаа. Тэгээд ой. Өмнөх хараа төсөө өдрөөрөө бэлгэнд авч исэн. Тэгээ яг нөгөө миний яг авыг гэсэн хөшөөсөн болохоор тэр үед яг хуцаагаа зүгээр одоо яг ер нь бол авыг гэж бодоод дэлгүүр дээр ирчихээн. Тэгээ яг манай дэлгүүр дээр ер нь бол хямдрал зарлсан байсан. Тэгээ тэрнээс нь очиж авах чинь. За тэгээ бүгд тэрэ манай дэлгүүр дээр очио. Хамтдаа Dyson-ыг unboxing хийгээд тэгээд би танартаа бас үсээ ороож гоо янзалж үзүүлнэ. Бол яг надад бүр хамгийн хэрэгтэй байгаа юм яг тэр байгаа юм шиг амар тийм санагдчих. Үсээ ингээ өдр болгон ороож янзлах гэж айгүй. Ажиллагаа шаарддагддаг болохоор. Тийшээ яг гоё сити харагдчих. Манай дэлгүүрт ингээд яг бүх том том брэндүүд яг ингээд байдаг. Манай ажил болохоор яг тэрний цанаа Дайсоны юмнууд юм байгаа. Тэгээд энэ болохоор ингээд гоё хямдарсан байгаа аахгүй юу? Би тэгээд энийг авах гэж байгаа одоо. Надаа өмнө нь болохоор энэ бэлгэнд авч исэн зөвхөн сэнсэн байсан байхгүй юу? Ингээд бүгд аймаг хүрхэн хямдарсан байгаа юм билээ Дайсоны. Ороод ирсэн байна. Тэгээ та нартай хамтдаа unboxing хийх гэж байна. Эрийн хувцыг өмссөн Астралд нэр одоо өвөл болж байгаа. Тэгээ жоохон цэрүүхэн байгаа. Би ол энэ хувцнаас салах байгаа гэсэн чи энэ нэг нүрийн бодог болчих чаа. Хамтдаа задлацгаая. Receipt нь намаг гэрте очиод энэ яг авсан баркод байгаа. Тэрийгэ сканер даад 2 жилийн дотор чинтэй одоо ямар нэгэн эвдрэл гэмтэл болох юм бол цаанаас нь засна гэсэн. Ваа, ийм гоё кейстэй. Цаан. Сиа. Ямар хөөр юм бэ? Аа тэгээд энэ чинь болохоор ингэж бүх юм тус тустай ингэ хайрцаг байгаа юм байна. Энэ юм хөшөө залгууртаа тэгээд бүх юм уу. Багаан бэр ин башин байна. Миний заавар юм шиг байна. Тэгээд ийм юм байна. Тэгээд ийм юм байна. За тэгээд ийм юм байна. Алийгаа нэг юм байна. Тэн ноо манахаа. За тэгээд энийг болохоор яг аваад одоогийн байдлаар нэг 10 холсон байна. Тэгээд үсээ олыг ороогоо хэрэглээд үтсэн. Тэгээ одоо энэ удаа болохоор та нартай яг яаж хэрэглэдэйн тэгээд яг хэрэглээд юу нэг сэтгэл ямар байгаа талаараа хэлье гэж одоо энэ блогийг хийจีน. Би болохоор юм үсэндээ нөгөө чернели агаан үгийн шампунь угаасан чинь миний үс юм чернели агаан үгтэй болцсон. Тэг хүмүүс амар хөөрхөн дэжгүй бас цогчин гэж хэлээд байгаа. Би болохоор яг үнийг хэлэхэд нэг амар сайн судлаагүй яг энэ загварыг авна гэж одоо дүүр сайн судалгаа хийгээгүй. Хямдарсан гингүүд нь амар хурдан гүйчихээд тавцаад үнэндээ болохоор энэс өөр яг limited edition гэдэг юм чернелийнхаа өнгөтөөс юм билээ. Тэгээ чернелийнхаа өнгөтөө нь болохоор яг өөрөө дотроо юм travel case-тэй цүнхтэй гэрдэг айл маяглалд явахтаа аваад явчих болохоор тийм limited edition байсан юм билээ. А би болохоор ягаан өнгөнд нь дуртай болохоор шууд ягаан өнгө гэж хэлээд авцсан. Гэтэл яг үндэ харамсахгүй бас амар гоё happy байгаа. За тэгээд энд болохоор ингээд ийм олон төрлийн болохоор ирж байгаа. Дотроо тэт хүн болгонд байж яхад илүүдэхгүй юм шиг санагдсан. Зарим хүмүүс болохоор их төрхий overpriced гэдэг тийм worth it байж чадах уу гэдгээр гэл нэг тийм юм бас айгүй сайн бодож байгаа. Тэгээд та нар мань хэрвээ ямар хөө ах уу байх уу гэж хийж байгаа бол миний блогийг үзсний дараа тэгээд ах уу яах уу гэдгийг шийдээрэй. За тэгээд хамгийн түрүүнд бүгдээрээ хамт яг хэрэглээд та нартай яг харуулъя. За энэ нь болохоор ийм байгаа байхгүй юу? Одоо яг
уртах хушуугийн солих. За тэгээд энэ дээр нь дараад ингээд уртах хушуугийн салчиж болно. За энэ нь болохоор юм хоёр янз байгаа юм бэлээ. Урт үснийх юм, богн үснийх гэдэг юм ороод хоёр янз. А тэгээд энэ нь болохоор сам нь надад бүр амар таалагдсан. Үс ингэж гоё зөөлгүүлдэг юм гэж нөгөө нэг самнангаа ингэж үсэн болохоор хатаах юм бэлээ. Тэгээд энэ талаа бас амар олон хүмүүс хэрэг болох байхаа гэж бодчихیں۔ За энэ нь болохоор яадаг вэ гэхээр сэнснэ гэсэн үг. За яаж хийх вэ гэхээр бас айгүй амар зүгээр ингээд хийгээл эргүүлээл тэгээл хинжээр нь өөрөө цаанаас автоматар ингээд логд болчих юм. Миний влог я влого удаа хүлээсэн үү санасан уу? Влого удаж оруулж агаад амлж ийна би одооноос влого байнга хийх болно. Одоо яах вэ гэхээр энэ болохоор асаахан юм. За тэгээд энэ болохоор ингээд халуун хүүтний тохируулах юм билээ энэ. Халуун гүүт ингээд халууныг юу нэл тохиолно. Тэгээ амар амар ингээд цаг маг амар хинэндэг санагдсан. Зарим хүмүүс болохоор би аваад 1-2 хэрэглээл дахиж хэрэглээгүй гэ. Би болохоор яг зарцуулсан мөнгөө бодонгууд яг тэр мөнгөндөө хөрөн хүртлээ ер нь бол хэрэгсээр авах болно гэж бодож байгаа. За энэ болохоор ингээд сатан. Тэгээ хамгийн гол нь үсийг ерөөсөө гэмтэхгүй гоё хатах болохгүй юу. За үсээ ингээд хатаасныхан дараа одоо яах вэ гэхээрээ солиод ерөөсөө инжээч блоудрай гэдэг нэр хэлэх гэж бас амар үнэтэй байдаг. Одоо үсээ уугаагаад нэг хүсчэнд ороод сэнсдүүлэхэд инжээ ер нь бол 70 80 доллар гэдэг байхгүй юу? Тийм болохоор өөрөө уугаагаад ингээд гоё сэнсдэл амар гоё салоны одоо мэрэгжлийн түвшний одоо үсний авах боломжтой гэдгээрээ авах хэрэгтэй. За энэ нь болохоор яадаг вэ гэхээр ингээд үсээ хоол ингээд самнгаа яадаг. Самнгаа хатаадаг. Энийг хэрэгсний дараа үс бүр амар гоё зөөлхөн болно. Би ялангуяа үсээ бүр амар гэлдээсэн. Зөндөө олон удаа ингэж нөгөө цайраа төлөлт хийлгэсэн болохоор миний үсэнд ер нь аягүй биш. Арчилгаа шаардлага амар хэрэг болдог. Надаа хамгийн таалагдсан миний бүр амар тавтай. Ой, энэ хамаар. Тэнгүүд үс бүр амар гоё зөөлхөн болсон. Зүгээр яасан өөр ямар нэг юм хиймэлгүй үедээ зүгээр ингэ үсээ самнаад болоо. Одоо та нар харьцуулдаг миний энэ талын үс одоо ингээд яг Dyson-оор ингээд хэрэгэлцсэн. Гоё smooth зөөлхөн болцсон юм байгаа. Энэ тал нь болохоор юу ч одоо хэрэглээд үүднээ тийм харцгар хартаа. Ийм байна. Тэгээ та нар авмаар санагдчихээн авмааргүй санагдчихээн. За энэ нь болохоор ингээд хоёр янзых байгаа аахгүй юу? Гоё зөөлрүүлэн үсээ ингээд самнан. За тийм би одоо нөгөөдгөө солиод дараа нь болохоор яах вэ гэхээр би та нартай үсээ орооч харуулъя. А энэ болохоор яг юм хэлээ. Энийг болохоор яг үнэндээ бас жоохон практис эдгээр хэрэгтэй юмсаа YouTube-ээс бичлэг үзэж аваад яг яаж хэрэглэх үү гэдгээ харж агаад хэрэглэх юм лээ. Энийг болохоор би одоохондоо яг тийм сайн хэрэглэж чадахгүй байгаа. Гэхдээ энэ болохоор ингээд ууг гэднээр ингээд босгоод тэгээд бас ингээд гоё нөгөө үзүүрийн ингээд юу болгоод тийм шүү дээ. Ингээд бас хэрэглэж болох юм лээ. Гэхдээ хэдүүлээ хамтдаа төвшөй тэгээд би нэг удаа хэрэглэсэн тэгээд фейл хийсэн байгаа. Одоо чадах нүггүй үзье. Энэ хоёр ингээ уух болсон. Тэгсэн тий. Яг энэ. Энийг болохоор яг үнэндээ би сайн хэрэглэж чадахгүй байгаа. Гэтэл сайн дараа нь хэрэглэж агаад сурахаараа та нартаа бас харуулъя. За тэгээд миний одоо яг хэрэглэж байгаа юм болохоор үсний оролт. Үсний оролтын дээр болохоор яг үннийг хэлэхэд үсний оролтонд удаан оролтоо бэрдэхгүй билээ. Гэтэл яг хүүхэн бас бэржилээ бэржилээ. Одоо тэгээд та нартай харуулъя. Саяныхаар яасан чи энэ хүүхэн ингэ юм болчихж байна шүү дээ. Тэгээд бус нь ингэ амар хэрэглэж тэгэхээр үсний оролт ч гэсэн амар дайчгүй заяа одоо та нартаас ороогоод харуулъя. Энүүгээр нь ингэж одоо яг одоо ийм юу тохируулдаг юм ааштай тэгээд ингэж хаашаа яг эргүүлмээр байгаа гэдгийг тохируулах юм билээ. За одоо. Яг би энэ тахруу нохоо. Ата ингэж ороо. Энэ бүр ороож байгаа. За би ороогоо дуусчлаа үсээ. Тэгээд миний үс амар гоё юм. Ирүүл тийм гоё, natural харагдчих юм. Тэгээд
Ийм болсон байна. Тэгээ та нар маань хэрвээ авахаар бол Dyson-ыг авахд яг уу гингөөл юм байна гэж миний зүгээс хэлмээр байна. Тэгээд хамгийн гол нь ус ерөөсөө гинтээхгүй. Тэгээд айгүй хурдан нэг 15 минутын дотор үсээ ингээ гоё болох чинь. Тэгээд та нарт маань блог минь таалагдсан бол лайк, шеэр, сабскрайб дараарай. Тэгээд та нартайгаа удахгүй бас ойр ойрхон блогороо уулзах болно гэж хэлий. Дараагийн блогоор мөн та нар маань ямар блог үзмээр байгаагаа хэлээрэй. Уулзцай. Бай.